Хитэн бичиг баримт дутаа байна. А? Хитэн бичиг баримт дутаа байна. А за. Та бичиг баримтаа бүрэн цоглуулаад тэргээ олдох дээ зэ. А за. Сайн байна. Хүүе, миний дүү. Сооч. За. За баяртай. За. Хамжилт хүсье. Хүүе. Тавин дөө. Хүүх. Та ямар гоё самтан би. Харин тийм ганаах ч авч өгсөн шүү. За. Ямар хэрэгэр яа? Оо, ани харин нэг сургууль дээр нэг кредитийн мөнгө дутуу гээд 80,000 төгрөг. Тэгээ авчирчихвал нэгдгээс эхлээ хичээл цуглахгүй гэсэн. Оо, шитгэн хэлэхгүй хэч тий. Одоо ихчтэн бэлэн мөнгө байхгүй шүү дээ. Хүш, эсвэл орой ирээд авах юм уу гэж. За, за, тэгээ тэгээ. За, баярлалаа. Тэгээ. За, баяртай. За, бай, болгоомж тэгээрэй. За өнөөдөр чи хэний төрсөн өдөр гэдэг байлаа? Яагаад яарэ? Манай нөгөө ажлын сайхныг төрсөн өдөр шүү дээ. Чи намайг орой ирж авах юм байгаа ч дээ. Би хайр нөгөө төслийн ажил эхлүүлчихэд бүх ажилтай шүү дээ. За миний хари утсан чи одоо яасыг хэмээн ирж ирдэг болов яа? За за юу чи шээ. За за хайр нэгэ бууя дөө. Орой гэртэ болзый за. За за. За бай. Ярэ ярэ. Танд сэжгэлж байгаа хүн нэгэн байна. Сүүлийн үед утсанд нь учир хөтөлөг мессежүүд ирээд идэв болсон. Яриа жаахан эртхий ирсэн бол ийм юм болохгүй байх байсан. Би одоо ч юу болж байгааг ойлгохгүй шүү дээ. Миний ихч яад амь оролсныг би одоо ойлгохгүй. Иргэн Баатар та Доржийн цолмог таньдаг болоод хэр удаж байна? Удаж байна. Доржийн цолмон үл хөдлөх хөрөнгийн зуучлагч ажил эрхэлдэг. Харин та банкнд барьцаалагдсан үл хөдлөх хөрөнгө авч үлдэхийн тулд хуурамчаар бичиг баримт бүрдүүлсэн чинь нотлогдсон. Энийг цолмон мэдсэн учраас хөнөөх шалтгаан чинь болсон биз дээ. Чи цолмон галсан. Би алаагүй. Би алаагүй. Боруугаар ойлгоод би алаагүй шүү дээ. Монгол улсын дэрийн өмнөөс Ирүүгийн хэргийн анхан шатны дүүргийн 3 дугаар шүүхийн тогтоол Сэжигдэн Болдоогтой Баатарын хувийн сэтэлтэй санаатаагаар хүний амь нас охироож хүн амьны гэмт хэрэг үйлцэн тогтоогдсон тул Ирүүгийн байцан шидэх хуулийн 91-1 заасны дагуу 15 жилийн хорих ялар шийдэгсүвэ.
чинь юу болсон юм бэ? Чи. Чи. Чи юу болсон юм бэ? Надад би тийм хөр. Би та хоёрыг өөрийн үтээр харсан. Тэгчээд чи өөрийгөө. Тэгчээд чи өөрийгөө миний дүү гэж байгаа бүү. Отом багш. Араас тас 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 тас.